За 22 оны төсвийг гүйцэтгэлээр хэвчээн л да. Эндээс аудитын газрын даргаас ганц зөв зүйл асууя. Яагаад гэвэл 22 оны төсвийн гүйцэтгэлийг засгийн газар талаас бол онцгой сайн үзүүлэлтүүд байгаа гэдэг ийм тайлангууд удаа дараа бас хэлж байгаа. Тэгэхээр аудитын арай хөндлөнгийн байгууллага аудитын газрын даргаас бас ганц зөв тодруулъя. Яг одоо энэ үр төлбөрийг харахаар богино хугацаат үр төлбөр өнгөрсөн зөвхөн 22 онд 1.7 их 80 даар нэмэгдэж, урт хугацаат үр төлбөр нь 6.3 их 80 даар нэмэгдэж, нийтдээ зөвхөн 22 оны эхлэл төгсгөлийн хооронд 8 их 80 41 тэрбум төгрөгөөр Монгол улсын нийт үр зээл нэмэгджээ. Энийн дээр аудитын газраас одоо ямар дүгнэлттэй байдаг вэ? Нэг жилийн дотор 8 их 80 төгрөг. За өрийг өөрөөр санхүүжүүлсэн бол өр нэмэгдмээргүй. Энийн нөгөө талд бүтээн байгуулалтын ажлууд дархны замаас өөр 1 км замч тавигдсан юм уу? Өөр яг бодит үзэгдэж харагдаж байгаа 8 их 80 дээр ямар ажил хийгдсэнийг одоо мэдэхгүй. Нөгөө газрын алдарт газрын тосны өгүүлбэрийн тухай мэдээ гарч ирсэн. Тэнд бол дампуурсан байдалтай. Яг өөр бүтээн байгуулалтын ажил нөгөө алдартай төмөр замууд нь хил холбоотын цэг болоод олон зүйлүүд бас хийгдэгүү. Яг энэ 8 их 80-ын чинь нөгөө талд нэг бодит зүйл байх ёстой шүү дээ. Ямар нэгэн өрийг өрөөр санхүүжүүлж болно. Тэгвэл анхдагч өрн буурах ёстой. Богино болоод урт хугацаат их өр төлбөр 8 их 80 41 тэрбумаар нэмэгдэжээ гэсэн. Энийнд нэг аудитын газрын дарганы хариулт өгөөч. Хоёрдугаарт нь төрийн өмч болоод төсөвт байгууллагуудын хөрөнгө өнгөрсөн хугацаанд бас нэмэгдэжээ. Бараг нэлээд олон их 80 даар нэмэгдсэн. Энийн дээр аудитын газрын зүгээс ирэн ямар байр суурь дүгнэлт төсөв өөрөө 37-40% болчихсон. Одоо ингэ төрийн өмчт аж ахуй нэгжүүд дээр үр зээл нэмэгдээд хөрөнгө нэмэгдээд улам томроод байдаг. Яг эдийн засгийн утгаас аудитын газар энийн дээр ирэн ямар дүгнэлттэй байдг уу? Энийн дээр нэг тайлбар өгөөч. Хурдварт нь би сангийн сайд дэслийн нэг асуучмаар байна. Ерөнхий сайд эдийн нэг хүнд ногдох дотоодын нийт хөтлөгдөхүүн $50,000 болсон гэж удаа дараа бас мэдэгдэж ин лээ. Хэвлэл мэдээллийн хэрэгслэр. Энэ яг ямар тооцоо, ямар аргачлалаар $50,000 гарч байгаа вэ? Та энэ дээр нэг тайлбар өгөөч. Зүгээр миний санаж байгаагаар 19-20 онд эдийн засаг 4.8% бил унсан. Дахиад 1% өссөн, өнгөрсөн жил 4.1% өссөн гэсэн тооцоо гарсан. Энэ ковидын өмнөх жил $4,200-$4,300 гэж хэлсэн. Яг л одоо баланс баймаар юм. Тийм өсөлт, өндөр өсөлт энд $50,000 болчих өсөлт энэний цаана ямар аргачлалаар батсан юм? Эцээ өөрөө тийм нэг гоччилсан зүйл энэний цаан байгаад өнөө яг хэдийгээр албан ёсны дүүн статистикийн дүүн мэдээ гараагүй ч гэсэн энэ дээр нэг тооцоо цаана байх хэрэгтэй байх. Эдгээр дээр нэг тодруулж мэдээл өгөөч. За сангийн сайд болтын жоох хариул. За зөвхөн асуулт нэрлэе. Нэг хүн ногдох үндэсний орлого, инфляц гэд энэ нэгдсэн тоонуудыг үндэсний статистикийн ерхий газраас харгадаг тоо бид аваад шууд хэрэгэлдэг юм байна. За $50,000-т хүрлээ гэдэг 2022 оны 12 сарын 31-ээр ингэж статистикийн ерхий газраас бол аль биесээр зарласан. За энэ тоо бол нэлээд бодиттой тоо болов уу гэж би ингэж бодож байна. За ялангуяа 22 онд бол эдийн засгийн манд харьцангуй тогтворч аж өсөлтийн суур бий болсон. Ялангуяа сүүлийн хагас бол эдийн засгийн манд нэлээдгүй тэлсэн. За хариу тэр тэлэлт байгаагүй болвол харин энэ $50,000 хүрэхгүй 4,600 700 орчим байх байсан болов уу. За тийм учраас яг гадаад худалдаа манайха өөрөө бол худалдааны эдийн засагт л ийм улс шүү дээ. Одоо би танд нэг их том нэг их онцгой нөлөөлсөн байж болзошгүй тоо хэлье. Би яг энэ өөрөө гаргадаггүй учраас шүү. Өөр байгууллага гаргадаг учраас. Гадаад худалдаа анх удаа 2 ондод орж ирсэн. $10,000-аар. Экспорт $12,000 хүрсэн. Өмнө нь бол $9,000 л дээд одоо 2019 онд дээд хэмжээнд үржсэн. Тэгэхээр энэ гадаад худалдааны энэ огцом өсөлт бол энэ рүү бол яхарахгүй одоо нөлөөлсөн. $50,000 үндэсний орлого гэдэг бол энэ статистик тоо шүү. Тэрнээс бол энэ яг хувь хүний одоо орлогогүй шууд бас болгож болохгүй. Нэг хүнд ногдож байгаа эдийн засгийн маань одоо өсөлт тэлэлт объем маань одоо энэ хэмжээнд ирж байна гэсэн үг. За ингээд шин сэргэлтийн бодлогын одоо хүрээнд ойрын хугацааны засгийн газрын одоо төлөвлөлт зорилгын хүрээнд
тавас мэдж байгаа бид 2030 он гэхэд бид 10,000 нэг хүн ногд үндэсний орлого 10,000 долларт одоо хүрэхээр ингээд зориод ажиллаж байгаа. За аудит энэ дараа 81 зандам бол доцрынгийн зандам бол. За цогт хэрэглэж гишүүний асуултанд хариулъя. За засгийн газрын үр зээл нэмэгдсэн гол нөлөөлөх хүчин зүйл нь болохоор зэрэг энэ төсвийн алдагдлыг санхүүжүүлэх их үсрийн 54.1% гадаад зээлээс бүрдүүлсэн байгаа. Энэ тухай тайлан дээр дурдсан байгаа. За дээрэс нь дөрвөн ихнээ 479.5 тэрбум төгрөний ханшийн зөрүүгээр засгийн газрын өрийн үйлдвэрлэл нэмэгдсэн. Тэгэхээр зэрэг энэ гол нөлөөлж байгаа энэ том тоо нь бол ийм хоёр тоо байгаад байна. За тэр төрийн өмчит газруудын өр төлбөр нэмэгдэж байна гэсэн асуудлуудыг бас ярьж байна. Энэ аудитын дүгнэлтийн 1.62 дээр бол энэ талаар одоо дүгнэлтэнд хэлээд өгсөн байгаа. Би энийг уншаад өгье. Гадаад өрийг дахин санхүүжүүлэх замаар өрийн зохицуулт хийж эргэн төлөлтийн дундаж хугацааг уртасхан төлбөр үүргийг хэсэгчлэн хойс суулсан боловч урт хугацаат үнэтцаас гадаад зээлийн ханшийн алдагдал тайлан донд 3.3 тэрбум төгрөг болж нийт өр төлбөр 8 тэрбум төгрөг өсөхөд нөлөөлсөн гэж сайд дүгнэлтэж. За 6-д нь төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүд нийт өнгөөр 2.5 ихнээ төгрөгийн цэвэр ашигтай. 78-ын хуулийн этгээд 897.5 тэрбум төгрөгийн алдагдалтай. Орон нутгийн болон орон нутгийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүд нийт өнгөөр 294.5 тэрбумын цэвэр ашигтай. 229 хуулийн этгээд 79.5 тэрбум төгрөгийн алдагдалтай ажилласан гэдэг ингээд аудитын дүгнэлтэнд хийгээд өгсөн. За ер нь төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжлүүдийн өр төлбөр өвсөж байгаа ерөнхий нөхцөл байдлыг бол бид нар бас төрийн өмчт компаниуд дээр гүйцэтгэлийн аудитыг өнгөрсөн оны сүүлчээр бол хийсэн. Тэр талаар тайлан гаргаж одоо гишүүдэд хургуулсан байгаа. Зөвхөн түүнээс харж хахад бол ер нь төрийн өмчт компаниудын засаглал бол олон улсын засаглалын зарчмуудыг одоо барьж явахгүй байгаа асуудал бол их тийм засаг талаас анхаарах ёстой зүйлүүд байна гэж үзсэн. За үндсэн өрөнгийн яагаад нэмэгдсэн бэ гэсэн үндсэн өрөнгийн үйлдвэрлэл өмнөх оноос 2.6 их найдаар нэмэгдсэн байна. Тухайлбал ихтэй сургуулиудын хөрөнгийн менежментийн төв 773.5 тэрбум төгрөг, 57 төмөр зам 750.9 тэрбум төгрөг, Эрдэнэс 57 компани 407.2 тэрбум төгрөг, Цемент Шохой 238.3 тэрбум төгрөг, Монгол Улсын Хөгжлийн банк 189.9 тэрбум төгрөг, мэдээлэл холбооны сүлжээ 162.9 тэрбум төгрөг, Дархны төмөрлөгийн үйлдвэр 121 тэрбум төгрөгөөр тус тус нэмэгдэж энэ төрийн өмчит компаниудын үр төлбөр өссөн байна. Задрагаа нэйн байна. За одынгийн зөвтгөлөх шин дотруулчихсан. 1 минут. Тэр саяны 5,000 доллар гэдэг дээр одоо сая би хувааж үзлээ л дээ. Бодит тооцоо биш. Тэгвэл одоо төврийн инфляц орчихсон дүнгээр дотоодын нийт бүтээгдэхүүн 60 их найд гэж байгаа. 60 их найдыг 3.4 сая хүн тоогоод үзвэл тэр 5,000 чинь гарахгүй л байна л да. Бүр тэр инфляц шингэчихсэн. 2015 оны зэрэгцүүлэх дүн мөнгөөр бол НАТО чинь бүр доошоо л баг. Тэгэхээр энэ тоо бол үнэхээр тийм гажуудалтай тоо л энэний цаана ингээд яваад байна. Яаж утсан чи ингээнээр утсаж 4% буураад 1% өсөө дахиад 4% өсгөр 10% эцсийн дүн 10% нэмэгдчихдик нэг юм наад захын калькуляц байхгүй л дээ. Хоёрдугаарт нь тэр үр зээлтэй холбоотой тэр 8 их найдаар ингээд өссөн бодиттой юм байна. Нэгэн жилийн дотор 8 их найд буюу 2.1 хэдэн тэрбум доллар нөгөө алдар Чингис бондоос илүү дүнгээр зөвхөн энэ дүн 8 их найдыг одоо бас л бидний нөө сурсан зангаар хүн тоогоод үзвэл нэгэн жилийн дотор 2 за. Өгүүлчлээ тий.
За багагийн Батөмөрөгч. За 2000